ямар зэ гишүүнийг танилцуулгаа ихийг урж байна. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын Засгийн Газраас 2020 оны 4-р сарын 24-ний өдөр Монгол Улсын Засгийн Газрын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон холбогдох бусад хууль тогтоолын цэслийг өргөн мэдүүлсэн болно. Монгол Улсын хурлаас 2019 оны 11-р сарын 14-ний өдөр баталсан Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөд холбогдох хууль тогтоомжийг нийцүүлэх зорилгоор Монгол Улсын Засгийн Газрын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хүрээнд 4 зүйлийн холбогдох хэсэг заалтыг өөрчлөлт найруулж 2 хэсэг 1 заалтыг шинээр нэмж 5 зүйлд нэмэлт өөрчлөлт оруулж 4 хэсгийг хүчингү болохоор төслийг боловсруулжээ. Төслийг хэрэгжүүлэх явцад Улсын хурлын гишүүндээ жанцан Монгол Улсын хурлаас баталсан 2020 оны 2-р тогтоолд Монгол Улсын Засгийн Газрын тухай хуулийг боловсруулахад баримтлах чиглэл болгосон асуудлуудыг бүрэн тусгасан хэсэг талаар асуулт асууж санал хэлсэн болно. Төрийн байгуулалтын байнгын ороо 2020 оны 4-р сарын 28-ны өдрийн хурлаанаар Монгол Улсын Засгийн Газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслийг хэлэлцээд үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэх нь зүйтэй гэж байнгын хороондны хурлаанд оролцсон гишүүдийн олонх нь үздсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын Засгийн Газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн Монгол Улсын их хурлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын ерөнхийлөгчийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хууль тогтоомжийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөл болон тогтоолын хавсралтад өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төсөл хилэлцэх хэсэг талаарх төрийн байгуулалтын байнгын орооны санал дүгнэлтийг хилэлцэн шийдвэрлэж өгөхийг тавхнас хүсье. За ажлын хэсгийн гишүүдийн